Компьютер дээр орохоор яг ингэж харагдана. Тэгээд нөгөө энэ дотор байгаа хичээлүүд. Тэгээд энэ хичээлүүд рүүгээ ингээд яваад орохоор одоо жишээлх юм бол эрүүл мэнд ба цагийн менежмент гэдэг хичээл нууц нэвтрүүлэг ангийнх нь бэлгэлнэ гэсэн шүү дээ. Тэгэнгүүт ингээд нэгдүгээр хичээл гэдэнгүүт ингээд хичээл рүү орохоор йог дээр нь дарангуут йог нь, лекц дээр нь дарангуут лекц нь, оройн хичээл дээр нь дарангуут оройн хичээл нь. Эхний хичээлээ үзчихлээ, хоёр дахь хичээлээ үзэнгүүт дахиад бичсэн ард харагдана. Энд одоо би ингээд компьютер дээрээс орох гэж байгаа учраас school.com гэж. Тэр ингээд нэг удаа нөгөө код энэ тэрээ бичээд ингээд энэ групп руу орчих штэ. Тэгэхээр ингээд хадгалагдчихдаг юм билээ. Дахин дахин нөгөө мэйл хаяг, password энэ тэрээ бичиж орох шаардлага байхгүй. Тэгэнгүүт одоо багш нас энэ хичээлийнх энэ группийн линкийг ер нь бол тавьчихна. Тэгэхээр юу харагдах юм бэ гэхээр энэ about гэсэн дотор байгаа энэ мэдээлэл харагдах. За, ингээд эрүүл амьдрах академи тавтаа морил гэх тэгэнгүүт одоо энэ дээр дарангуут ингээд нэг богинохон 2 минутын бичлэг байгаа. Энэ дээр дарангуут нээлтийн урамшуулал, энэ болохоор нөгөө үндсэн багц гэж яриадсэн шүү дээ, тий. Тэр үндсэн багц дээр ингээд нийт 16 хөтөлбөрийг жилийн турш үзэх байхгүй юу? Тэнгүүд нэгдүгээр сард нь энэ эхнийх дээр нь сар ард нь нэгдэх хөтөлбөрүүд ард нь төлбөрөгдсөн байна шүү дээ. Тэнгүүд нэгдүгээр сард одоо энэ үндсэн багцыг авсан хүн эхний сард ямар хичээлүүд нээх юм бэ гэхээр эрүүл мэнд ба цагийн менежмент гэдэг хөтөлбөр ер нь бол 250 мянган төгрөгийн төлбөртэй сургалт байхгүй юу? За, тэгээд 10 минутын 8 бясалгал эднээс ингээд сонгоод өөрөө хийгээд байна гэсэн. Тэгээд Бямбын лекц гэдэг нийт ер нь 31 лекц багш нар хэлсэн байдгийн. Тэр лекцүүдээ сар болго ингээд 2 3 лекцээр ингээд нийсээр хагаад нэг жилийн дотор энэ 31 лекцээ бүгдээр ингээд өгнө. Тэгэхээр эхний сард бол стресс менежмент, тал ухамсар ба эрүүл мэнд гэсэн энэ хоёр лекц нэгтэнэ. Тэгээд хоёулаа ер нь энэ 31 лекц бол бүгдээрээ лекц болгоно нь нэг цагийн үргэлжлэх хугацаатай тийм лекцүүд байгаа. За, тэгээд 7 хоногт нэг удаа ингээд Zoom уулзалт хийгээ явна. Хоёр дахь сард нь болохоор анхан шатны йог, эрүүл амьдрал өглөөнөөс нэг гэх хичээл, гурав дахь сард нь дархлаа тэтгэх хөтөлбөр, хүслийн тойрог, эрхэмсэг оршихуй, дунд шатны йог. Тэгээ хамгийн одоо ингээл сар болгон хичээлүүд нэгдэж явсаар 11 дахь сард нь сэргээх тархи, 12 дахь сард нь эрүүл нуруу гэдэг нийт 3 сая 870 мянган төгрөгийн үнэ цэнтэй одоо ийм хичээлүүдийг энэ 16 хөтөлбөртэй үндсэн багцад оруулж байгаа. За, тэгэнгүүт энэ ингээд 12 сар хуваад үзэхээр ер нь бол сарын 322 мянган төгрөг байгаа. А тэгтээ багш энэ дээр бол нээлттэй оршуул зарлаад сарын 60 мянган төгрөг ингээд сар сараараа сунгаад яваад иж болно. А жилээр төлөх юм бол нь 10 сарын буюу 600 мянган төгрөгөөр ингээд энэ үндсэн багцын хичээлүүдийг авах боломжтой. А тэгээ премиум багц гэж байгаа. Энэ премиум багц дээр бол 25 хөтөлбөр. Түрүүн энэ үндсэн багцад болохоор 16 хөтөлбөр байгаа байхгүй юу? За, тэгээ ямар 25 хөтөлбөр юм бэ гэдгийг бас энэ евро ингээд ороод харахаар 25 хөтөлбөр маань харагдана. А харин нууцад нэвтрэхгүй ангийнханд бол багш нь анхан шатны йог, эрүүл мэнд ба цагийн менежмент гэдэг энэ хичээлд орох. Тэгээд юу athlete эрх тренингээр болж байгаа ийм зүйл болж байгаа. Нөгөө хичээлүүд үзэхэд энэ дээр нөгөө юугаар тийм амархан байгаа юм бэ гэдгээр жишээлх юм бол энэ дотоод хүчээр ялааршгүй гэдэг хөтөлбөр байлаа гэхэд те, жишээ нь ингээд энэ нийт 3-7 хоногийн хичээл байхгүй юу? 3-7 хоногийн хичээл тэнгүүд нэгдүгээр хичээлийн йог руу ингээд оронгууд йог нь ингээд байж байгаа. За, бясалгал гэдэг оронгууд юу бясалгал нь тийм, лекц гэдэг л оронгууд ингээд лекцүүд нь байж байгаа байхгүй юу? Тэр нөгөө нэг ямар ч юм юм хумаа хайгаал дээш нь доош нь гүйлгээл тэгээд ах юм ерөөсөө байхгүй. Одоо ингээд нөгөө 31 лекц байгаа гэсэн шүү дээ. Тэр лекцүүд чинь ингээд юу эхнээсээ орцсон. Тэнгүүт ингээд бас эхнээсээ ингээд нөгөө нэгд явна. Сар 2-оос 3 лекц нэгдэнэ гэсэн шүү дээ, тий. Ингээ явна. За, нөгөө 10 минутын 8 бясалгал гэдгсэн тий. Ямар 8 бясалгал байгаа юм бэ гэсэн чинь. Өөртөө амлалт хүсэл бол амьсгал дээрээ төвлөрөх, бодол дээрээ төвлөрөх, дотоод руугаа төвлөрөх, харилцаагаа сайжруулах, дотоод итгэлээ нэмэгдүүлэх, талархлын бясалгал, инжийн бясалгал гэд ингээд энэ бясалгалуудасаа гэж сонгоод хийнэ гэсэн үг байхгүй юу? За, ингээд ийм одоо юу School гэдэг application багш нь хичээлүүдэд оруулаад ингээ явж байгаа.